이벤 디트격치 하스방크. За урлагт маш хайртай хүмүүс байгаа. Тэгээ ер нь бүжиглэн, дуулан, тэгээл ангаа гэхдээ урлагийн ямар бол ямар төрлөө хийдэг. Тэмцээнд оролцсон гэж ерөөсөө бодоагүй байсан юм аа. Тэгж яагаад заа заа шийдээ орё гэж шууд тэр шийдвэр өдрөө дахиж цаал ангаадаа бүглээ шууд ороод ирсэн. Тэгээл уг нь манай ихч намайг дэмжин гэж хурж ирсэн байхгүй юу? Яс амар олж ирээ. Лүү сайн байна уу гэж миний төгөл амар ярьжсэн шууд ангиад бүгдэл дахиад орчтээ. Би бүр гайхаад хүн та чинь юу болж байна вэ? Гуцтай хамт орчих юм шиг харин тийм үү гэхдээ. Минийх 61, таних 63 юм биш. Голоо нэг. Тийм ээ. Тэгэхээр лөө заа зүгээр ашгүй дэ ханьдаа юм байна. Гэхдээ хоёлаас өсөлтөг ч ачла. Яана хоёлаа гэж яриад. Тэгээд агаа бит хоёр тоо болчих юм. Ашгүй дэ юм идэх нь гэж хэлсэн. Агаа ингэж нэмэр зүс ороод ирдээ. Йоо, таас орчихоо. Тийм. Би бүр гахаад ёо за таавы хоёр ороод ирэх үдээ тэгээд одож байгаа юм. Тэгэл гэр бүлээрээ баг ингэ орохоор очиж байгаа байхгүй. Тэгэхээр ч юм уу. Амар сайн зан гэдэг бас ингэ ах их чаяртай өрсөлдөн гэхэд. Гэтэ бид хоёр хоёрыг бол барна уу. Гараад шүгшнэстэй нэг гоё юм чилээтэй гоё яриа. Чанга яриа за. За. Нэг байна ёо. Юу нэ? Тэгээд за. Тэр хийсэн баталж байгаа гэж байна. Тэр үүтэн ирээчлэл нь, толгойн ирээчлэл нь манай шүүхтний заримдаа сайн ярьдаг хүмүүсийг бадсандаа тэнцвэрч байгаа. Чи гэхдээ хэдэн жил тоглож байгаа? 1 жил тоглож байгаа. Оо ямар. Хэн зааж гисэн ч аа? Өөрөө сурсан. Гоё юм тий. Баа байж тоглодог байхгүй юу? Тэгээд зүгээр харж байгаа ба. Тий, харж байгаа. За, за удаач. Амжилттай. Тэнаа. Яаж юм дэгүүлээ? Өөрөө танилцуулаарай. За, би Улаанбаатар хотоос оролцож байгаа. Сөхөйгийн 8 33 дугаар сургуулийн 11 ЕЭ ингэж сурдаг аа. Чиний мөрөөдөл юу вэ? Миний мөрөөдөл олон даалгавартай маш том дуучин болохыг хүсдэг. Дуучин болох гэсэн. Тэр мөрөөдлөө хүргэхэд бол одоо энэ зэрэг тайлбар гараад зогсож байна. За, билэн үү? Билээ. За, амжилт. Баярлаа. Гэрэл дуусан одсон шинэ хөнгөлөө хамтдаа огцсон ширхэг ширхгээр бодрон хайлаа цасан ширхэгт би хайртай би газар суутал бодол минь тоостой би гутлаа арчдаг бодол минь хөөстэй явахч нисхэгч би хөөсөхгүй яг ингээд судад уур бен автосон би хайртай тэр тоостой Эмтрал би хайртай тэр хөөстэй Автосон би хайртай тэр тоостэй Эмтрал би хайртай тэр хөөстэй Тэрүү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 
Баярлаа. Чиний байж байгаа байдлыг ингээ харахаар яг нэг юм аавын хайртай охин харагдаад байна. Ээжийн ч бараг биш, бараг л аавын нэг охин гэдэг шүү дээ. Аавтай гайн бохгүй өгдөө шүү дээ. Энэ гитарыг хүртэл манай аав авч өгсөн. 6 сарын 1-нд бүр хүүхдийн баярын бэлгээгээд ачигчсэн. Хиод өөрөө стилийг бол аль хэдийн чамд ингээ тогтчихж. А зүгээр яг дуулах одоо ур чадварын хувьд арай л бас хэлбэржиж амжаагүй юм явж ин даа л гэж их ч бодож байна. Тий. За. Баярлаа. За. Тэр би өөрийнхөө хитэ чимгээ ихтэй жоохон хата санал нэг байна. Баярлаа. Тэр нь бол таалагдлаа.
За ингээд шийдвэр гаргая. За. За, миний хувьд бол тэнцлээ. Баярлаа. Чин чамайг тэнцүүлмээр байна. Баярлаа. За, дэге. Миний хувьд бол тэнцсэнгүй. Баярлаа. За, нэг Эх тэнцээг хоёр тэнцсэн. Одоо чуугаах нь тэнцүүлвэл тэнцэн. Тэнцүүлэхгүй бол тэнцэхгүй. Маш сайн сурах хэрэгтэй юм. Суралцах хэрэгтэй байна. Өөргөд ажиллаарай. Тэнцсэн. Баярлаа. Баярлаа. Ям. Аргай. Адгацгаас шээ. Яа, ямар гоё юм бэ? Аястаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэхэсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк руу орж шоуны YouTube сувагт нэгдэрэй.